Сайн байцгаана уу? Owen Sisters-ийн Номи. Оюна байна. За, бид хоёр өнөөдөр та бүхэндээ ямар бичлэгээр ирээд уулзж байна вэ гэвэл Наймаалжин тоглоом гээд Netflix дээр гарсан тэр олон ангит кино, цуврал кино байсан. Тэр кинон дээр гардаг Targuna Game гэж байгаа. Тэр нь юу вэ гэхлээр ийм сахарыг хайлуулад ийм дүрсэнд оруулаад тэрийг дүрсийг ингээд хэлбэрийн зүгээр ингээд цоолдог ийм тоглоом байсан. Кино үзсэн хүмүүс маань бас мэдж байгаа. Тэгээд бид хоёр өнөөдөр тэр тоглоомыг хийх гэж байна. Тэгээд энийг хийхийн тулд сахар, хүнсний сод байх болно. Тэгээд энийг хайлуулад хийдэг байгаа. Бас модон сав хэрэгтэй. За, тэгээд бид хоёр яг тэр кинон дээрх ямар нэг нэгэндээ нэг нэг буудалтай нь ш тий. Тэгээд бууж авахгүй гэдэхгүй аймар муухай. Чи өөрөө Тэгээд ямар буудах нэ. Тэгээд буу байхгүй болохоор бид хоёр өөрсдийн гэсэн дүрэм зохиож байгаа байхгүй юу. За, тэр дүрэм юу вэ гэхлээр За, энд нийт 5 ширхэг байгаа. Тэгээд бид хоёр хайчуулаад аваад хожсон нь өөрийнхөө хүссэн хэлбэрийг авч явна. Тэгээ үлдсэн дөрвөөс нь хожигдсон нэг нь бас хүссэнээр нэгнээ сонгоно гэсэн үг. Тэгэхээр хамгийн түрүүнд хожсон хүн нь хамгийн амархан хэлбэрийг авах нь шүү дээ. Тэгнэ. За, энэ тоглоомонд хожигдсон хүн нь нэгнийхээ боол болно. Боол болно. Бүтэн өдөржингөө. Өдөржингөө тэр хүн массаж хий гэвэл массаж хийж өгнө. Гэрээ цэвэрлэ гэвэл гэртээ бүтэн цэвэрлэгээ 10 удаа хийгэвэл 10 удаа хийнэ. Тийм аймар руу засан. Хожихгүй бол Оюуна бараг гэрээ 10 Би бол зүгээр шүүд бүх гэрээ зүгээр шүүд 10 удаа бүтэн тэглээ. Ямар цэвэрлэгээ тэглээ? Бүтэн цэвэрлэг. Бүтэн цэвэрлэгээ гэдэг. Цэвэрлэгээ. Цэвэрлэгээ хийх. Яа, за тэгэхээр заавал хожих хэрэгтэй. Их цэвэрлэгээ хийхгүй бол над миний юу бол аймар шүү дээ. Гэхдээ хэлэхгүй. Аа. За, тэгвэл эхлээд тоглоом эхлэхээс өмнө хайчлууд аваад юм. Нэг л удаа штэ. За, хайчулуудаа. Асаа. За, тэгвэл энэ дундаас хамгийн амархан хэлбэр нь зүрх учраас би зүрхийг хийлээ. За, би угаасаа одыг аваа гэж бодчихсон. Дуусаа. Одоо. Од бүр аймар хэцүү юм шүү. Үгүй. Би яагаад одыг авах болсон бэ гэхлээр тэр Уужингогийн 8 тоглоом дээр хамгийн хэцүү чинь юу байсан шүү дээ. Шүхэр. Шүхэр байсан тийм. Тэрний өмнөх нь энэ байсан байхгүй. Тийм үү? Аа. Тэрний өмнөх нь гурвалжин. Тэрний өмнөх нь дөрвөлжин. Бөөрөнхий хийсэн шүү дээ. Бөөрөнхий юу байсан? Бөөрөнхий бас байсан. Тэрсэн би энэ одыг хий гэж бодож байна. Угаасаа энэ од нь кинон дээр гарсан учраас би ч гэсэн кинон дээр гарсан юм хий гэж бодсон. Би та нар тайртай учраас зүрх. Аа. За, тэгвэл за, эхэлцгээе. Амжилт. За, эхлээд бид нар таргунагаа энэ дээр хийгээд хайлуулсныгаа энэ дээр ингээ асгана. Асгасныхаа дараа энийгээ бөөрөнхий хэлбэрт оруулж дарж өгнө. Тэгээ энийг аваад дээрээс нь хэлбэрээ тавьж өгөх байгаа. Тэгээ хэлбэрээ буцаж дээрээс нь аваад хатаад эхлэнгүүт нь энэ хохилогчоор ингээд хохолно гэсэн үг. Тэгээ ийм дараалалаар хийгдэнэ. Хэдэн хэлбэр? Хоёр албах. Ингэж хийдэг байх нэ. Нэгсэн чихэр хайлж болохоор тэгж байгаа. Тэгээ энэ харангуулаад аймар. Одоо нөгөө содоо хий. Энд ингээд сод байна. Содноос нь ингэ чи аймар буцалгаад байгаа шиг байна Оюуна. Хэтэрхий аймар. Оо, аймар галан дээр яагаад хол ир хол ир. Тийм жоохон ингэ хөрөг хөрөг. Энэ сод биш юм уу? Энэ сод мүү? Оо, одоо урч. Тэкэри дарлаасан. Үхүү. Бид хоёрын эхний удаа бол бүр юу ширпэс Sugar wax болчихдог шүү. Энэ бүр шоколад харагдаж байна. Дахиад хий. Окей. Арай л их байна уу? За, хоёр албахыг. Хоёр албах хийгээд. За, энэ удаа яг болохгүй л жоохон ингэ хол барина. Аа, хол барь, хол барь. Дээрээс барь. Бид хоёр бүр газынхаа плитийг аймар болгоцсон байж байна. Болдгоо шүү. Чинь. Тэгээд бид хоёрын цаг хийсэн энэ байна. Хамтдаа юм тий. Болох төгсөн данж болоогүй. Одоо болчихсон баг тий. Одоо жоохон ингээд буцаад төрүүлч тий. Тийм чимээ гараад ирсэн шин. Аа. Одоо нэг тийм чадварлаг хийж байна уу? За, одоо асгалаа шүү. Хоёр одоо доор нь тос тавьсан. Сая сахар хийсэн чинь өөрөө болдоггүй юм тий. Наашаа гоё болох юм шиг байна. Яг уу. Яг. За, эхлээд чи өөрийнхөө хэлбэрийг тавиарай. За, эхлээд энэ зэ дарна шүү дээ. Юу салганаад байх юм. Жоохон байж байгаарай. Хүмүүс хэзээ авсан бол Ямар сонин юм. Юу болж шүү. Юу болчихсон? Болцоо. Тэнгүүт. Гэхдээ аймар царай муутай. Царай муутай байна. Би өөрөө хийж үзье. Оо, тэсээ. Ямар хөөрхөн юм бэ? Жоохон байж байгаа таа биш үү? Аль хатцсан. Та даа. Аюулгүй юм шиг. А, авч болно. Авчаад тэгээд. Оо. Аа, халцгаа. За, ингээ эхнийх маань үнийн тал нь гуйлцтай. Чи би энийг сайн яахгүй бол надад чи яаж штэ? Хэр гэрэлж байгааг харъя да. Уул нь болохоор харагдаж штэ. Болохоор харагдаж. За, одоо миний ээлж. Оюунагийн зүрх. Дээрээс нь ингэж гоё асгаж өгөх юм билээ. Тэгж гоё хөөрхөн хэлбэртэй гарна тий. Гэлзэр. Үгүй. Тэгшгэнтэй хийж. За, өнгөрсөн. Систем тийжи. Сайн харж байгаа юм байж байгаа. Гараад үлээ. Гараад үлээ шүү. Болгоомжтой л да. За. Оо, ер нь гоё байсан шүү. Нааш ер нь ар талдаа намд дарах хэрэгтэй юм шиг. Нааш. Энэ тал руугаа юу? Гэ аймар чанга дараад хэрэггүй. Арагшаа чи бараг болчихж байгаа юм дараад хэрэггүй байх. Оо. Чи гоё юм шүү. Тэг миний бүрийнх нь аймар жоохон царай муутай болчихлоо тий. Хальцсан уу? Яг хатчихаар нь шүү хугарах байх тий аяг бол. Ийм байгаа дээр нь авах хэрэгтэй байх. Чи баяр. За, ингээд тоглоомоо эхлүүлэх хэлбэрээ хийчлээ. Ер нь бол хоёулаа аймар дажгүй ч шиг боллоо шүү дээ. Харин хэлбэр нь ч хөөрхөн. Энийг харин сая наашаа татахдаа дээр нь яаж наагаа хийчлээ. Ар талаас болохоор яаж харагдаж байна гэхлээр ингэж яг чи бүр аймар дарсан байна шүү дээ. Би харагдахгүй. Нэм миний болол гэж дээ. Амдэ. Нүү. Нэг зүүн найч юу? За, одоо эхлэх үү хоёулаа тоглоомоо. За, эхлэе. Хоёулаа камера доошлуулж аваад. Тэгээ. За, тоглоом эхлэх үү? Эхлүүлье. Ер нь хоёулаа бие биенийгээ болдох юм шүү. Үу, энэ чинь аймар. Йоо, чи ямар аймар юм бэ? Йоо. 무슨 일이야? 난 잘 안 돼. Зүгээр нэг дарсан чинь болдог шүү. Аа, би ойлгочлоо. Би ар талаас нь нэгэр шилээ. Юм шүү. Баярсан. За, одоо би энэ дээр хэрвээ дүүргүүл энэ тоглоом. Яана, би ийсэн бол ингээ буудуулаад өгөхөөсөн шүү дээ. Йоо. Оо. Би үзнэ, чадна, үзнэ. Би чадна. Энэ талаас эхлэх байсан юм шиг байна. За, би өстөө Зүүн аймар жижиг. Уужимагийн дорсон бол аль хэдийн үхсэн юм бэ. Хараа, би уулын сая буруу талаас эхэлсэн байна. Хүний амьдрал ийм амар шүү дээ. Ямар талаас яаж сонголт яг. Юу номин дээр чи энэ хараа би ингээл татчихсан юм биш. Айл түрүү буудуулаад энэ дээр буу юм болж байгаа байхгүй юу? Энийг наалгах чад буудуулчихдаг үстэй тий. Тийм. Тэгээ би нэг шүлсээр наалаа. Энэ хэсгээс салцсан. Би бараг 10 минутаас илүү байж штэ аймар. 오, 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 나 지금 잘하는 것 같아, 어윤아. 봐봐. Энэ сайн харагдаж байгаа болов камерт? Харж байгаа. 야, 나 레몬 ямар аймар юм бэ? 레몬 чи 놀아도 살아. Одоо чи амьдралдаа миний өмнөөс. Инээ. Би амьдрна. Йоо. Чи чи бүр аймар юм шүү. Аймар хүмүүс намайг яа өмнө тоглож үзсэн гэж бодоход би амьдрал таагууд байж үзчих. Энийг ингэж хийвэл дээр минь ар талаас нь наа наа. Тэгээ нэг өнцгөөс нь ингээд урагшаа ингээд. За ингээд Би чадсан. Худлаа яриад бай. Оюунаа сайн Худлаа юм аа. Та нарын зураасыг харж гин үү? Энэ талдаа ингээ хагарсан. Би ингээд хожлоо. Yes. Yes, чамайг будна. Би ингээд За ингээд тоглоомд би одсон байдгийн. Баяр хүргэе. Дараагийн шат руу амжилт. Чадна. Ийм гоё мэдрэмж байсан юм уу? Энэ ихтэй аймар юм те. Мм. Солонгосын Таргуна гэдэг энэ тоглоом ямар өөрсдийнх нь бүр дээр үеийн дүрэм нь ямар вэ гэхлээр хэрвээ ингэж дүрсийг ингэж хийж чадах юм бол ахиад нэгийг бэлэглэдэг гэсэн. Би хийж үзчихсэн. Би хүүхдийн паркт л явж байхад энэнээс бүр аймар том том юм хийдэг. Тэг бүр ингээд аймар янз бүрийн хэлбэртэйгээр бүр аймар гоё хийдэг хүмүүс зөндөө юм лээ. Гадаа зардаг. Тэгээд нэг нь 2000 вон энэ тэр 1000 вон энэ тэр гээд. Тэгээд тэрийг хийх юм бол дахиад нэгийг хийх боломжтой. Би чадлаа гэж юу? Тэгээд гадаа зардаг нь болохоор айгүй нэмгэн байдаг байхгүй юу? Тэгээд жоохон ингэн шууд хугарчдаг. Хоёр болохоор жоохон зузаан айцсан бид хоёр. Бид хоёр чадахаараа л хэлээ. Тэгээ би ингээд зүрхээ шүлсээрээ наасан байгаа. За. За, гэхдээ хүчлэлтэй гоё байлаа. Тоглоомд би хожлоо. Yes. Би ингээд Озон кемяс маань имиж өгөөсөө. Тийм өгөөсөн. Би тэгэл оюуна заавал дараагийн тоглоомд очно. Аа. Би заавал 460 456 огийг аваад сайхан амьдрна. За ингээд би хожлоо. За ингээд бид хоёр ойрд ерөөсөө бичлэгээ хамт хийгээгүй. Тэгээд өнөөдөр хийсэн чинь бас үнэхээр гоё, бас сонирхолтой байлаа. Тэгээд цаашдаа ч гэсэн бид хоёр ийм гоё шинэ челленжүүд гарч ирэх юм бол бас ингээд хийнэ. Бичлэг таалагдсан бол лайк, subscribe, share хийгээрэй. Хийгээрэй. Тэгээд бүгдээрээ баяртай. Дараагийн бичлэгээр уулзъя. Баяртай. Би баяртай. Баяртай. Баяртай.